Үзэгч таны дээд өвөгт нутагтай алдартай бох эсвэл чадалтай бариач байсэсхийг өнөө цагт угийн бичиг хөтөлгөө байсан монголчууд бид мэдэхгүй байдалд хүрээд байна. Гэж угийн бичиг хөтөлгөн хоёр чухал ач холбогдолтой гэж судлаач үзэж байна. Хэр үзэгч та угийн бичгийг хөтөлдөг бол хамаатан садна мэдхгүй цусаард асуудал огт гарахгүй за мөн өөрөөсөө дээш хутмын хүмүүс ямар хүмүүс байсныг мэддэг байх бүрэн боломжтой юм аа. 1997-оноос эргэн хөтлөж эхэлсэн угийн бичиг хөтлөлт монголчууд манжийн даралт байх үед бүдгэрч ард явсгалын дараагаар бүр мөс алга болсон байна. За тэгэхээр угийн бичиг маань монгол улс күннүгэн үеэс эхлээд эзэн Чингисийн үед маш их хүчтэй хөтлөгдөж байгаад одоо өөрөөр хэлбэл 20-р зууны дунд үе хүртэл угийн бичиг хөтлөгдөхгүй байсаар айдаггүй 21-р зууны эхэнд угийн бичгийг дахин хөтлөх сэргээж хөтлөх юм шаардлага гарч байгаа. Ургийн бичиг хөтлөхөд дээшээ 9 үеийн өвөгдөөцийн нэршил доошоо 9 үеийн удмынхаа нэршлийг мэддэг байхын чухал. За дээд 9 өвөгийг будансар, дутаахун, зүрхэн, өндөр, хуланц, илэнц, өвөг, эцэг, бие буюу би гэж бий. За биеэсээ тоолвол будансар үг нь 9 үе, үүнээс цааш төрөл садан арилна гэж за монголчууд үздэг юм аа. Харин өөрөөсөө доош 9 үед би буюу би, хүү ба охин, ач ба зэ, жич, гуч, дүч, тач, жилэгч, талигч болно. Би Ховд аймгийн Алтай сумын хүн. Миний удам өгсөнд бол одоо ийм удамшны өвчтэй хүн байноугүй байхгүй. А тэгтээ энийг хөтөлсөн үгүй би хөтөлсөн. Одоо нийт 5 үедээ хөтөлсөн өмнөх үеийг би мэдэхгүй. Энийг хөтлөхөд яаж хөтлөн гэхээр энэ 2-3 янзаар одоо жишээлбэл манай дээр үеэс хөтлж ирсэн модны мөчрөөр ад эсвэл одоо тоон хэлбэрээр гэрийн хэлбэрийн одоо юугаар тойр гаргаж хөтлсөн байдаг. Энэ бол манай уламжлалт одоо ахトゥ арал төрөнд дээр үеийн одоо ахトゥгийн арал төрөнд одоо өгөөлж хөтлж ирсэн сайхан хэвшил мөн. Одоо энийг одоо баримтлсан ч болно өшөө өөрөөр одоо ийм ингэж дөрвөлжилж хөтлж бас болно. Энэ дөрвөлжилж хөтлсөн юм байна. Угийн бичгийн ач холбогдлыг ард иргэд таньч мэдэж эхэлж байгаа энэ үед хөтлөлтөө захимаар хийх боломж хүртэл бидний өмнө нээлттэй болоод байна. За харин угийн бичгээ хөтлөхийн тулд хамгийн түрүүнд хамаатан садныхаа мэдээллийг сайтар суглуулах шаардлагатай.